Өнцөлийн цэцгийн дарга Гунгагийн Баясгалан гэж хүн Монгол Улсын их хурлын 2019 оны 6 дугаар сарын 6-ны өдрийн 58 дугаар тогтоолоор Өнцөлийн цэцгийн гишүүнээр томилогдсон. Өнцөлийн 65 дугаар зүйлийн 1-т Өнцөлийн цэцгийн гишүүний бүрэн эрхийн хугацааг 6 жил гэж маш тодорхой заасан байдаг. Гэтэл бүрэн эрхийн хугацаанд дууссан Өнцөлийн цэцгийн гишүүн нь цэцгийн даргаар ажиллаад улс төрийн онц ноцтой үр дагаврын бүхий шийдвэрүүд гаргаад явж байна. Тэгэхээр ийм байж болдгийм үү? Өнцөлийн цэцгийн дээр хөх тэнгэрл байдаг гэж яриад байгаа. Бид ч бас тэгэж бодож итгэж явсан. Гэтэл үнэн хэрэгтээ Өнцөлийн цэцгийн дээр бишээ. Өнцөлийн цэцгийн гишүүдийн дээр хөх тэнгэр биш томилсон субъект нь л байд юм бэ штэ. Тэгээ үндсэн хуулийн манаач байх ёстой бүрэлдэхүүн нь ингээд улс төрийн захиалга гүйцэтгэгч болчих болдгийм үү? Тиймээс энэ бүрэн эрхийн хугацаанд дууссан этгээд үндсэн хуулийн цэцгийг даргалаад их судлын хуралдаанаараа ийм онц ноцтой улс төрийн үр дагавартай шийдвэр одоо өчигдөр гаргалаа. Түүнээс 2-7 хоногийн өмнө гаргалаа. Энэ шийдвэрүүдийг гаргах одоо тийм легитим чанар байгаа мó, тийм хууль ёсны чадамж байгаа мó гэдэг асуудлыг бид нар ярих ёстой. Түүнээс биш зөвхөн одоо энэ хугацаанд дууссан хүний орных нь хүнийг томилох тухай асуудал биш. Тэгэхээр бол би юу гэж бодож байна вэ гэхээр улсын хурал үндсэн хуулийн цэцгийн даргыг эгүүлэн татах шийдвэр гаргаад дараачийн шийдвэрүүд дээр ямар асуудлыг тусгах ёстой вэ гэдгээ ярих ёстой гэсэн ийм бодолтой байгаа. Яагаад вэ гэхээр сүүлийн үед бол үндсэн хуулийн цэц маш ноцтой ийм улс төрийн үр дагавартай шийдвэрүүдийг гаргаа явуулчлаа шүү дээ. Тэгэхээр 5 сарын 13-нд их судлын хуралдаанаараа хүн хэлцэх хугацаатай холбоотой шийдвэр гаргасан. Өчигдөр энэ улсын дээд шүүхтэй холбоотой шийдвэр гаргачлаа. Тэгэхээр энэ шийдвэрүүдийн үр дагавруудыг бас бид нар бодох ёстой. Хоёрдугаарт энэ өнөөдрийн орж ирж байгаа үндсэн хуулийн цэцгийн дүгнэлттэй холбоотойгоор улсын хурал яагаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбогд хуулиудыг нийцүүлээгүй вэ гэдэг асуудал яригдаад байна. Тэгээ 3 парламент дамнлаа гэж ярьж байгаа. Тэгэхэд энэ ч бас нэг хүний асуудал яригдах ёстой. Үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр ажиллаж байгаад одоо сая улсын хурлын ерөнхий нарийн бичгийн даргаар хүрээд ирсэн хүн чинь 19-оос 23 оны хооронд мөн улсын хурлын ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж ирсэн. Буюу одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор холбогд хуулиудыг нийцүүлэх асуудлыг удирдан зохион байгуулах улсын их хурлын тамгын газрын асуудлыг зохион байгуулах ёстой тэр хүн байсан. Тэгэхээр энэ үлзий сайхан гэдэг хүнтэй бас хариуцлага тооцох ёстой гэж бодож байгаа. Ер нь энэ хариуцлага алдсан хүмүүстэй хариуцлага тооцож чадахгүй дэвшүүлэн зайлуулад энтэд байршуулад яваад байгаатай ч холбоотой л ийм алдаа завхарлууд гараад байна шүү дээ.